Улс болно гэдэг угаасаа гэр бүл юм. Төр гэж юу? Төвшин сайхныг төрүүлдэг хамтын оршихуг л төр гэж. Яаж байгуулахын тэр зам ёсны төрийг тухайлбал Нэг хүн загсан ингээ худлаа дүр гаргасан ингээ хомсгоо зангидсан нэг юм нэг сүүлийн үеийн колоноор үйлдвэрлэсэн амьтч нэг юм гүлгэр арьстай ингээ хин тэрнээс айх юм. Монгол төр бүрэлдэх үйл явц донд Монгол үндэстэн бий болсон юм. одоо энэ та бүдээр ярьсан сууж байгаа. За таны одоо энэ ард байгаа голдуу таны бичсэн номууд байна. Одоо бүр 10 20 ботеро тий. Тэгэхээр одоо та энэ болгоныг яаж ингэж бий болгож энэ олон жилийн туршид ингэж бий болгож ном хэвлэгч одоо дахиад мөнгө эзтэй. Тус болгоно л мөнгөөр хэмжигдэнэ. Яг уу эн чинь бол дотроо нөгөө хүнийг засах, төрийг засах, нийгмийг засах ардчлалын жинхэнэ утгаар нь тогтоох гэдэг дандаа гарц гаргалгааны номнууд. Хожимын өдөр одоо судлаачид энийг ингээд сөхөд үзэх юм бол дандаа гарц гаргалгааны номнууд. Жишээ нь яг нэг ишлийг би энэ Монгол ардчлалын ухаан дээр авт тавьчихад төрт ёсны ухаан дээр авт тавьчихад Монгол ардчлалын ухаан дээр тавих болдгоо. Яагаад гэвэл тэр нөгөө логик нь болохоор дандаа яг төр гэдгээр бичигдэж байгаа болохоор төр гэдэг талаас нь тайлал хийдэг. Энэ дээр бол ардчил гэдэг талаас нь тайлал хийхээр төр дээр хийсэн тайлал нь болдгоо. Тэгэхээр харахад ингээд яг нэг ишл боловч нэг ишлийг одоо хүн дээр ч авч байгаа, төр дээр ч авч байгаа, арчил дээр ч авч байгаа ингээд эдийн засаг дээр ч авч байгаа. Ингээд нэг ишл тавьж байгаа боловч бүх талаас тайлгдана. Тэгэхээр нөгөө өхрийн махыг өнгөлцгөнд нь багтаадаг шиг манай энэ Монгол ухаан чинь яг тэр орчлонгийн туйлын үнэн шиг тэгээ би түрүүнсэн тэр туйлын үнэн дотор бүх хууль, бүх дүрм журам, бүх гэрээ контракт багтдаг гэдэг шиг энэ нэг л ишл дотор тэр бүх юм чинь багтцсан. Хаанаас нь ч тайлж болдог. Ийм нарийн. Тэгэхээр энэ номнуудыг чинь ингээд би одоо өөрийгөө бодсон бол залхуураа хөвчилвэн тархиндаа авчихад хөвчилвэн мэдэмхэрж ярьчаас олонний түгээл болгох юмсан, олонд хүрэх юмсан, олонд мэдүүлэх юмсан гэж энэ Монгол улсад олон хүн мэдгсмал Монгол улсад минь хэрэг нь гарна гэж бодож одоо чадан ядам өөр ширэнд орж одоо хэвлүүлдэг. Би тэгээд хүмүүс шиг би ингээд нэг хэдэн ном хэвлчихээр номын дэлгүүрүүдээр тавьдгүй. Одоо гадуур хайгаад миний номын аль ч номын дүрт миний ном байдгүй. Би зөвхөн номоо өөрийнхөө актемаар зардаг. Тэгээд яг миний номыг авч уншдаг уншигчд би болцсон. Гүйж ирээд ном гарангууд мэдчихдэг. Ирээд шууд актем дээрээс авдгаач мэддэг. Ирээд авдаг, холбогдоод авдаг, хөргүүлээд авдаг тийм л юу түүнээс биш би энүүгээр мөнгө хийгээл бизнес хийгээл гадуур номын дэлгүүр болгоно, лангуу болгон дээр тоосон дарагч хэвтэйл те. Эсвэл сошиал орчинд зургийг тавиал рекламда би юусоо тэгдэггүй те. Яагаад тэгэхээр эний чинь эртүүдээ тэр 13 дугаар зууны үед ард түмэн биш. Алтан уургийнхан тэр дотроо яг төр барьж байгаа хаан хаттын төвшөнд энийг заадаг, сургадаг, номлодог байж эзэмшүүлдэг. Тэгэхээр заавал хүн болгон мэдчих жаал байхгүй. Яг л мэдэх ёстой хүн мэдэх ёстой юм байна лээ. Тийм учраас би энийгээр бол ингээд нэг юм нөгөө баяав ядуу аав шиг те ингэж мөнгө олох гэж бизнес хийх гэж би ингэж утгаар гаргадаг. Тэгээд ингээд гаргаа явж байгаа. Лекцийг бол би үнгүү цацдаг. Айл болгон телевизээр нь оруулаад өгдөг. Үнгүү цацдаг. Өнөөдрийг ортол би ард түмэнд ганц билет үнэтэй тасалж лекц хийж үзээгүй. Ганцхан удаа хийх гэсэн чинь лоурдад UB палсын заал дүрцсэн. Миний билет 1000 гатхан билет оруулсан. 2000 гаруй билет нь хүмүүс билет үзүүлээ ороод идэг. Тэгээ сүүлд нь лоур туснаа ойлгосон. Тэгээ би хэлс дахиж би эзээч билет таслахгүй. Иймэрхүү. Тэгэхээр яг ер нь тэгээд одоо ингээд хэлэхэд бол Монголын энэ төрт ёс гэдэг бол орчлонгийн байгалийн оршихуун жам ёсны төрт ёс, жам ёсны төр улс. Тэр нь Монгол мон онлоор байгуулагдаж мон онлоор энэ төрт ёс энэ хамтын оршихуйгаа төвшөлтөд зэгцэлсэн учраас моныг голлогчд болж Монгол болсон. Тэгээд төрт ёс бүрэлдэх түүхэн хөгжлийн явц донд Монгол үндэстэн бий болсон. Үндэстэн бий болсон баталгаа нь бол одоо энэ толб молб хөх толб молб гэдэг ингэ явж байгаа. Тэгэхээр Монгол энэ содорт бичиж байгаагаар бол Монголын төрт ёс бол одоо 100,000 жилийн өмнөөс гараагаа эхэлж 90,000 жилийн өмнөөс яг хэрэгжээд тэгээд 10,000 жилийн өмнө яг анхны Монгол төрт улс буюу Монгол аймаг улсууд, Монгол аймагуд бий болсон. Тэгээ одоо манайх ингэж байгаа юм. Хүннүү гүрэм тулгар төр байгуулагдсан. Тий, хүннүү гүрэм өссөн байгууллагч тулгар төр гэдэг тааш. Хүннүү улс байгуулагдангуудаа хүчрэгдэж гарч ирэх үү? Та нар зүгээр энэ байгалийн жамыг аваад үз. Одоо чи хоёр хүүхэд төрүүлээ. Нөгөөдхий чинь гидсэндээ олонгууд тээж одоо хүн болох гэж хэдэн сар явдаг үлээ. Дараа нь төрүүлж гаргаж ирсний дараа нөгөөдхөө өсгөж өндөөлөх гэж хэдэн жил явдаг үлээ. Өсгөж өндөөлөхсний дараа сургаж боловсруулах гэж гэгэрүүлэх гэж иргэн болох гэж яаж явдаг үлээ. За тэгээд арай гэж нэг 90 цент, 80 цент хөрөнгөт эхнэр нөхөр аваад ирнэ ингээл. Ер нь тэгэхэд
одоо тэр хүүхэд чинь эхнэр нөхөр аав нь хүүхэд гай гарган тустай айл толгоол ингэж явсараад нэг 35-аас 40 наснд л яг нэг удамтай, гентэй, сүнстэй, тархитай оюутнууд нэг чадлаараа ингэ тоож гарч ирээд нь шүү дээ. Ер нь нэг 20-25 настай залуучууд тоогоод гараад ирэхийг спорт л биш бол би харахгүй байна. Ер нь зүгээр таач би ч одоо өөр босод хүнж нэг 35-аас 40 наснд л нийгэмд яг нэг юм мэрэгжил, ажил, үйл хэрэг бүх юмараа ингэ нэг юм ялгарч гарч ирж шүү дээ тоох станууд нь. Тэгээд 50 нас, 60 нас гэд ингэ тоогоо явж байна. Тэрнээс их тоодогч хүн байд. Тэгэхээр хүн ингэж гарч ирэхин тулд оюун ухаан боловсрно гэдэг чинь хэрэгтэй цаг хугацаа. Яг тийм тэр хүний хүн өөрөө сурна, боловсрно, мэднэ, хийн, гарна, алдаа оноо дээрээ суралцсан, туршлагаж ин ингэсээр байтал чинь 35-аас 40 нас хүрж ижил хүн ингэж гарч ирж байгаа байхгүй. Тэрэн шиг улс байгуулагдсан гутаар хүнээ болоод гараад ирж байна. Тэгээ нөгөөх нь бүр эзэнт хүрэн шүү дотроо зөнчнөө улс эзэлсэн. Тийм юм байхгүй ш. Тэгэхээр хүнүүгээс өмнө Монгол төрд ёсны гал голомт тулгаг одоо бадарцсан асцсан байж тэр 10,000 жилийн өмнө үүссэн анхны Монгол төрд улс буюу Монгол аймагуд байж. Тэгээд тэр гуйфан 90 мигээд одоо энэ ядтын сурвалжуудад бичигдсэн тэр Монгол нүүдэлчин хүчрхэг овг аймагуудын тухай гайхалтай бичсэн. Гэтэл хятад бичиг үсгтэй бол бичсэн 5,000 жилийн өмнөх тохиолдол. Тэгээд бичиг үсгтэй болоогүй өмнө 40 жил явцсан ба шүү дээ. Тэгэхээр заавал одоо тэр бичиг үсгтэй болсноос хойш төр тосоо барьж авч болохгүй байхгүй. Тэгэхэд Орос улс Путин болвол одоо өөрийнхөө Оросын түүхийг бол 40,000 жил гэл зарлал одоо 4 жилийн 5 жилийн өмнө зарлал тэр эрдэмтдтэй зүгээр хосгүй гавьяа байгууллаа гэх. Энэ сорогтон бих хатны судар дотор 100-аас 90,000 жилийн өмнөөс ихтэй. Тэгээд одоо 100 настай хүн биш шүү дээ. Одоо Монголын төрт яс гэдэг чинь 100 жилийн түүх, 100,000 жилийн түүхтэй. 100 настай хүнийг 2,000 жилийн түүхтэйгээ хүнүүгээс хойш яриад. Тэгээ эн чинь 100 настай хүнийг 2 настай гэж хэлээд байгаа тал адилхан байгаа байхгүй. Арай л тэгээд гэтэл гадаадын энэ том юм үздсэн оюун санааны одоо өндөр төвшөнд хүрсэн тэр том эрдэмтэд болохоор монголчууд бол гээгэл бол хэлж штэ. Монголчууд бол хүн төрлөختөнд оюун ухааныг биелгэлсэн. Учир нь тэнд жинхэнэ төрт ёс оршиж байна. Төрт ёс хүний оюун ухааныг гэгэрүүлдэг гэдгийг энэ үгээрээ хэлээд хүний оюун ухааныг бий болгодгийг. Тэгээд оюун ухааныг бий болгоод гэгэрч учраас эдгээр эрийгээ дэлхийд бэлгэлсэн гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхэд нөгөө талд нь дахиад хэлж байгаа тийм. Одоо ирээрих гэдэг хүн хэлж байгаа. Дэлхийн хүчтэй амьсгал бол Монгол юм шүү. Дэлхийн хүчтэй амьсгал бол тэр хүчтэй хүн төрлөختний зүрхэн болсон тэр хүчтэй хүн төрлөختөнд хүчтэй амьсгал өгсөн тэр ард түмэн бол монголчууд юм шүү. Тэр чинь юу хэлж байгаа? Оюун санааны төрт ёсны оршин амьдрах хүн бүх энэ соёл иргэншил юм чинь энэ монголчуудаас үүсэлтэй шүү. Хэлж өгч байгаа юм шүү. Гэх мэтлэн ингээ яриад байвал бол барагдчихгүй цаг барахын нэмэр. Би хоёр гол жишээг нь. Тэгэхээр Монголын төрт ёс гэдэг хүнүүгээс тоолж энэ болохгүй. Энэ бол зүгээр 100 настай хүнийг 2 настай болгочихж байгаа юм. Тэгээд Монголын төрт ёс дөнгөж төрчөөд эхээс унсан хүүхэд 40 настай хүн болоод бүхнийг мэддэг чаддаг болоо гарч ирээд ингээ те бүхнийг хийгээ явдгуутай адилхан дөнгөж байгуулагдсан хүний улс ингээд хүчрэг улс болоод дэлхийд төвшин сайхныг тогтоогоод явахгүй. Тийм учраас хүмүүс минь жаахан эрүүлэр сэтгэеч. Жаахан юмыг том дүр зургаар нь хараач. Тэр одоо манайхан бас оюунлаг хэсэг нь хэлээд шүү дээ. Юмыг томоор хараач. Томоор сэтгэеч гэх. Тэр чинь юу хэлээд байгаа юм бүхлээр нь хараач. Нөгөө оршихуйн туйлын үнэн жамын ёсоор нь хараач. Туйлын үнний төвшөнд хараач гэсэн үг байна. Чи хайцсангуй үнний төвшөнд харуул ингээл нэг үзэгдэл нэг юмыг ингээл яриад байна. Чи бүхлээр нь харуул зүй тогтлоор нь яг эцсийн туйлын үннээр нь ярина шүү. Тэр үннээр нь хард сур гэсэн. Том зургаар нь хар гэдэг үг бол тэгж яриад байгаа байхгүй. Энэ чинь тэгэхээр энэ монголчуудын төрт ёс гэдэг бол энэ орчлонгийн дээд хэмжээсийн дээд ирэмбийн бүхэл ирэмбийн оюун санааг л Чингис хаан мөнх тэнгэр гэж нэрлэсэн юм байна. Тэгээ тэнгэр гэдэг бол ерөөсөө л хүний тархины үлийг хэлж байна. Гэгэрсэн тархины үлийг. Орчлонгийн оршихуйн туйлын үннийг таньж гэгэрсэн тархины үйл хэргийг л тэнгэр гэж хэлж байна. Тэгээ мөнх тэнгэр гэдэг нь оюун ухаан гэгэрлийн үндсэн дээр чи мөнх орших. Энийг л хэлж. Тэгэхээр мөнх Чингис хааны энэ мөнх тэнгэр гэдэг хэлсэн үг бол энэ бол орчлонгийн оршихуйн дээд бүхэл хэмжээсийн дээд ирэмбийн орчлонгийн оршихуйн дээд шинжлэх ухаан байна. Тэгээд тийм учраас өнөөдрийн шинжлэх ухаанаар бүрэн ингээд батлагдаад, тайлбарлагдаад энэтэй бүр ингэж хараад байгаа.
Одоо бид нар ингээд ер нь энэ өнөөдрийн энэ бий болгосон төрөө за энэ одоо улс орныг авч явж байгаа байдал энэ болгон бол үнэхээр буруу байна гэдгийг одоо хүн болгон мэдчихээн. Энэ бол бүр цаг хугацааны шалгуураар бүгд батлагдчихлаа. Одоо тэгээд үүнийг хийн хизээ хэрхэн яаж өөрчлөх юм бэ гэдгийг л одоо бие биенээ хараад сууж штэ. Тэгээд таныхаар одоо яах ёстой? Хин нэгэн өдөртөгч гарч ирэх ёстой юм уу? А эсвэл одоо за соён гэгэрүүл одоо уншиж ойлгохлаа гэтэл одоо бүр улам би бол миний харж байгаагаар бол за энэ ард түмэл өөрчлөн. Одоо манай Монгол улс хувьсгал нэг хэсэг энэ шударга иргэний моронч илүү тэгэл одоо жагсаал эр шинжил мэнжилгээл ингээд тэгээд би бол өөрөө нөгөө ийм ивэр засах одоо энэ Монгол төрийн чинь ивэр засах 5 төр гэдэг. Ивэр засна. Одоо манай энэ улс төрийн шинжилгээ ухаанаар байгуулагдсан төрөв чинь бол хуулиар, торгуулаар, ялаар, шийтгэлээр, цагдаагаар, шоронгоор засаад байгаа. А тэгээд манайх бол ивэр засна гэж байгаа. Ивэр засна гэдэг нь мэдлэг олгож гэгэрүүлж, оршихуун мэдлэг олгож гэгэрүүл засна гэж байгаа. Тэгээд тэр ивэр засдаг тогтолцоо нь хамтын хариуцлага байна. Түрүүн тав тэр ярьдаг. А гэтэл энд бол ерөөсөө тийм хүчирхийллээр албадлагаар засдаг тий муухар мунхаглаар засдаг юм ерөөсөө энэ дотор ярихдаггүй байна. Дандаа хүнийг мэдлэг болгож мэдлэгийн үндсэн дээр гэгэрлийн үндсэн дээр ингээд зөв эв зүгийг нь ол засах. Оюун санааг нь хөгжүүлж засах хэрэгтэй. А гэтэл одоо энэ миний харж байгаагаар бол манай Монголд бол энэ хувьсгал явахгүй. Тэгээ энэ барууны энэ суурийн иргэншлээс орж ирсэн дамжиж одоо тээгдэж орж ирсэн энэ юу бол энэ гудамжинд гардаг, жагсаал, цуглаан хийдэг. Эн чинь хөөрхийн харанхуу жам бус харанхуу төртөл одоо тэмцэлж байгаа хүмүүсийн одоо аргаа барсан хэрэг байхгүй. Маш соёлгүй, бүдүүлэг аргаа барсан л хэрэг байхгүй. Манай энэ юун дотор бол дотроо орж ирээл юмаа ярьдаг. Тэгээд миний бодлоор бол энэ ямар ч энэ гал үндэснийхэнд ч би анх хэлжсэн. Над дээр 13 онд орж ирээд зөвлөгөө авахт нь би хэлжсэн. Хэрэггүй Монголд одоо ийм явахгүй шүү гэж. Тэгээд сая энэ шудраг моронд чинь дотроо хэд задраа дуусав. Тэгээ би бол энэ хувьсгал хийх гээд байгаа хүмүүсийг хараад бол энэ бол явахгүй гэж хардаг. Яагаад тэгэхээр яг хувьсгал энэ нэгдүгээрт энэ Монголын төр чинь одоо 90 оны төр биш байхгүй юу. Тэр социализм үед 70 жил Монголыг авч явсан гэгээ шинэ ухаанаар гэгэрсэн тийм ёс суртахуунтай Монгол хүний нүнжиг журдаг хүн чанар хөрөнгөтэй. Тий, цэвэр ичимхий тэр төр биш байхгүй юу. Тэр ардчилсан хувьсгал шиг бодож авч хайнаггүй л энэ стил зөөлөө. Зүгээр эн чинь бол бүр муу мухай юмдаа бүр гарчсан, мэрэгцсэн бүр ингээд хулгай луурын дээд хууль төрсэн юм. Тэгээд энэ бол төрөхгүй тэгээд цэрэг цагдаа гаргаж ирээ буудна. Нэг буудцаа одоо эдгээр бол сихгүй буудна. Тэгэхээр энэ бол ард түмэнд тохиролтой зөвхөн монголчууд хувьсгалыг Монгол улс даахгүй. Монголын ард түмэн даахгүй, Монголын төр даахгүй. Хувьсгал хийн гэдэг чинь бүх юм хаос болно. Ороо босгоо. Одоо харьцангуй намжмал ийм байхад коронавигийн үед нэг хэдэн зохион байгуулалт хийж чадахгүй, яаж энэ төр оюуны чадахгүй, нөөцгүй, хүчгүй гэдгээ харуулж яхад одоо хувьсгал хийгээд бүх юм хаос болчихвол яах юм? Төр нь хаос, засаг нь хаос, ард түмэн хаос, оршихуй нь хаос, нийгэм нь хаос, иргэд нь хаос. Тэгээ энийг эргэж зэгцэлж авна гэдэг. Өстой хөндлөнгийн ич бол. Тийм учраас би бол хувьсгалыг манай энэ хувьсгалд бол манай Монгол төр улс ард түмэн тэсжүүлдэхгүй, даахгүй, тийм нөөц хүч чадал байхгүй. Зүгээр улс орон ард түмэн үндэстэндээ одоо хор балгүйгээр хамгийн зөв хийх арга нь энэ одоо сонгуулиар л өөрчлөх арга бий. Сонгуулиар өөрчлөх ганцхан эрхийг хэн атгаж байна? Эцэс засгийн газарч 76 чатгааг ард түмэн атгаж. Ард түмэн өөртөө зөв бол шудраг бол гэгээр одоо та бит хоёрын ярилцж байгаа энэ ярилцлагыг сонссон бол төр гэдэг чинь гэгэрэл төр засаг гэдэг чинь гэгэрүүлэг иргэн гэдэг чинь гэгэрсэн үнийг хэлдэм байх. Тэгээд энэ хамтын Монгол улс гэдэг хамтын оршихуйга хүн нэг бүрэлдэхүүн энэ чадах хэмжээндээ өөрийнхөө гэгэрсэн хэмжээнд үүрэг гүйцэтгэжээж тэгжээж энэ хамтын засан төвшдөхгүй хийжээж энэ Монгол улс төр болдгийм байна. Энийг ойлгосон бол одоо би гарч ирээд гудамжинд байшин бариад гудам цэвэрлэхгүй байж болно. Ирээд одоо хууль боловсруулахгүй байж болно. Ирээд хүүхдэд хичээл заахгүй хүн эмчлэхгүй байж болно. Зүгээр л 4 жилд нэг удаа тэр сонгуулаа зөв үнэмштэй өгчих. Тэгвэл энэ өөрчлөгдлөө. Тэгээд одоо жишээ нь намайг сонгох юм бол энэ
үндсэн хуулийн цоо шин хуулиар бэлэн байж. Хэдэн жилийн өмнө ардын хувьсгалт нам хаанах жилээ баахан үндсэн хуулийн хууль руу тэлцүүлээд. Би энийг чи аль 12 3 оноос боловсруулсан одоо мөн боловсронгуй болгосоор явж байна. Бэлэн үндсэн хуулийн хуулиар байна. Ард түмэндээ танилцуулъя, тарай, айл болгонд боршуур өгье, уншуулъя, судлуулъя, саналыг авъя, засгаа засын өөрчлөлт тэгж жагаад нэг дундаар нийлсэн тохирсон гарцаагүй хүлэн зөвшөөрсөн нэг үндсэн хуулийг гаргаж аваад тэрний дагуу юм ая. Тэгээд байгалийн оршихуйн, орчлонгийн зам ёсны дагуу жинхэнэ Монгол төрөө байгуулъя. Тэгээд тэр төр улсаа бадраа. Ингээд 3.3 сая ард иргэдэд засъя. Энэ 900 мянган айл өрхөө засъя. Энэ хамтын оршихуйгаа засъя. Тэгээд ирэхээр энэ улс чинь өөдөлт юм байна. Яах юм? Хүн одоо хувь хүн дээр ч гэсэн тэгдэг штеп. Хүн алдаагийн хажуунаас нь дутагдлыг хэлж өгöd байхад засахгүй хүн бол бүр мууруу явсараа дуустдаг. Тэгээс сүүлд нь амаа барихад хүрлээ. Тэгэхэд одоо энэ ард түмэнд одоо өнөөдөр муу сайн ч биш энэ өвг дээдсийн буйнаар эцэг дээдсийн буйнаар ингээд энэ гоё гэрээсэлсэн судран байна. Манууд нь олон жил ноцолж байгаа. Энийг ингээд тайлаа гаргаад ирлээ. Ямар байх? Энэ нь их мөнгө орохгүй юм байна. Зардал орохгүй юм байна. Тэ эднэр шиг ингэж их мөнгөөр гараа угаахгүй юм байна. Тэгээд ийм сайхан амархан тогтолцоог юуг нь хүчирч ядах юм бэ? Чанд хэрвээ одоо бүх эрх мэдлийг өгвөл та одоо яг яаж юунаас эхлэх вэ? Мөрөөдөл дэ хоёр надад ийм эрх мэдэл өгөх юм бол би үндсэн хуулиас эхэлнэ. Ягаад тэгэхээр үндсэн хуульч биш юм. Эн чинь нөгөө та бид хоёр хамтарч ажилласан тохиолдолд хамтран ажиллах гэрээ гэж байгуулдаг шиг хамтарч орших гэрээ байгуул. Энэ чинь нийтийн гэрээ, хамтран орших нийтийн гэрээ. Иргэдтэйгээ гэрээ байгуул. Гэрээ байгуул. Энэ гэрээг л тогтно шүү дээ. Тэгээд энэ гэрээгээ сайн ойлгуулна. Сайн нөгөө нэг ягаан цэнгэр тасалбарыг ойлгохгүй жагаад булаагаа авчдаг шиг юм хийж болохгүй байхгүй. Эхлээд энийг айл болгонд боршуур өгөө тайлбарлаад ойлгуулад ингэчгээд ойлгосныхын дараа хилцэх хэрэгтэй. Хилцчихэд ийм гэгээрсэн иргэдтэй төрийн хэргийг хилцдэг юм байна. Хамтын оршихуйн хэргийг хилцдэг юм. Гэгээргүй Монгол харанхуй иргэдтэй төрийн хэргийг хилцээ санал асуухаар 100 мянгаар худалдчихдаг юм. Тэгэхээр ерөөсөө өнөөдрийн Монгол улс өвхүүс ихгүй мөххүү цаашаа орших уу гэдгийг зөв болох уу буруу болох уу гэдгийг эцсийн шийдвэрлэгч нь ард түмэн байгаа. Ард түмэн байгаа. Одоо хинч биш, хөрөлсөгч биш, батуулагч биш, ерөнхийлөгч, ерөнхий сайд 76 засгийн газар биш. Энэ ердөө л ард түмэн байгаа. Ард түмэн шийдэл тэгээд энэ зөв гарц гаргалгаа юм нь байна. Одоо өөр улсыг бодох та нар харал та. Ши Жинпин яа дураараа авилж байна. Путин яа дураараа авилж байна. Туркийн Эрдоган яаж дураараа авилж. Одоо энэ мэтлэн зүгээр л улс төрд олон жил суудсан улсад ханахгүй шин. Ханахгүй. Тэгэл одоо эдгээр чинь яаж юм нэхэр яаж насаараа засаглах уу? Хаан болох уу? Тэ. Ийм юм бодоод тэгэхэд энэ дотор ингэж байгаа. Хамгийн хаан болсон юу бодхоос үл хамааран хамаг Монгол улс нь хамтын тархинд дор төвшин сайхны төлөө нийт хамтын гэрээтэй байх хэрэгтэй. Хааны хамааралгүй шүү. Тий. Тэгэхээр энэ юу хэлж өгч байгаа юм гэхээр төрийн 3 өндөрлөг хэн суухаас тэд нар юу бодож хүсэж мөрөөдөхөөс үл хамааран энэ 3 онол чинь тэр амьдрын оршихуйн тогтолцоог зөв орших тогтолцоог бий болгоод өгдөг. Тэгэхээр тэдний юу бодох хэн байхаас юу ч хамаарахгүй болчих шүү гэж хэлж байгаа. Ингэж те оршин амьдрах хүн тогтолцоогоор нь ингэж бүр гарцаагүй хийдэг юм байна. Энэ лүү бүх читгэр орсон ч гэгээр ч иргэн болно. Өнөөдрийн энэ улс төрийн тогтолцоонд бол бурхан тэнгэр орсон ч бүх читгэр болчиход байгаа. Яг хүн. Энэ лүү бол оршин амьдрах хүн тэр хамтын хариуцлага гэж тогтолцоо. Одоо та хоёр цаг бас дуусчих шиг цаг баг байна. Өшөө нарийн гэд дотор руу ороо ярихад яг тэр хамтын хариуцлагыг энэ 3 онолоор яаж байх вэ? Тэрийг хоёулаа дараа нэг ярих. Тэгэхээр бүр ил болоод гэр. Ямар энгийн гэж, ямар хямд төсөр аргаар хийн гэж. Тэгээд тэр хамтын хариуцлага гэдэг юм чинь заа юу. Энэ 3 онолоор зүгээр ингээд амьдрал дээр өрх болгоны өдөр тутмын амьдрал дээр хийгээд өгч. Эдийн засаг өмчтөө наагаад хийгээд өгч. Маш амархан. Ямар гоё тогтолцоо гэсэн. Тэгэхээр энэ дотор бүх гарц байгаа. Тэгээ би бас нэг 15 жил өдөр шүнгүү өөдөрөөг нь оцолцсных энэ номны чинь учрыг одоо нэг 100-ны 80-90% нэг ойлгож бас нэг ийм энгийн хэмжээнд одоо энд бичсэн нөгөө хүнд хиллэг мэдлэг хүнд юугаар нь биш маш энгийн болгоод тэгтээ утга агуулгыг алдуулахгүйгээр одоо ингэж ярих. Тэгээ одоо яг алтан дэдгэрийг бас уншдаг судалт хүмүүс олон болчтой. Баттхан тэд нар сонсож байгаа бол баттхан энийг худлаа тайлчиж буруу ярьж гин гэж хэлэх хүн байхгүй байх ямар ч байсан. Тэгээ туйлын үнэн бол ганц л байдаг.
Хайцангуй үнэн шиг хүн болгон өөрөөрөө тайлах боломжгүй. Ганц л байдаг. Тэгээд одоо ийм байна. Тийм учраас одоо хэрвээ энэ ард түмэн түрүүний таны асуудаг шиг ард түмэн надад одоо чи энийг хийгээч гэвэл би бэлэн л байна шүү дээ. Зүгээр л ард түмэн надад боломжоо олго. Би хизээч гудамжинд гарч чагсаал хийхгүй. Би хизээч хувьсгалд урайлахгүй. Хувьсгал Монголд ашигтай биш. Хамгийн гол нь Монголын төр өйөөдсөн. Монголын ард түмэн өйөөдсөн. Хизээч одоогийн энд ирэх болж байгаа улс төрийн намуудад орохгүй. Орохгүй. Би эдгэрт хизээч орохгүй. Би хийвэл энийг тусдаа явж байгаа л юм. Одоо би ихэнх намын мөрийн хөтөлбөр үзэл баримтлалаар би хэлсэн. Манайх барууны улс төрийн шинжилгээ ухааны номлоо тэр зүүнний баруунтны үзэл бид нар барихгүй. Бид нар үндэстнийг нэгдмэл байлгадаг. Үндэсний оюун санааныгаа одоо үзэл баримтлал болгох гэж. Тэгэл энэ шүү дээ. Энэ орчлонгийн байгалийн оршихуун туйлын үнэн түгээмэл зүй тогтолж ямар ёсыг л бид нар энэ одоо үзэл баримтлал болгосон. Та одоо эмэгтэй хүн. За тэгээд одоо ингэж одоо энэ олон салбарт ингэж зэрэг судалж, зэрэг одоо энэ их бүтээлүүдийг хийж, за тэгээд хажуугаар нь одоо улс төрийн нам байгуулж, за бүхэл одоо Монгол улсын үндсэн хуулийг хүртэл одоо ингэж бий болгож, бичиж За ингэж явсны энэний одоо гол хүч юу вэ? Энэ бол одоо миний бодлоор бол одоо нэг хүнд дэндүү ахадсан одоо хідвээ завнд нь одоо яаж хийхээр одоо ийм зүйлийг амжуулдаг байна гэж өөрөө ирэхгүй бодогдож байгаа байхгүй. Тэгэхээр бас маш их хүсэл тэмүүлэлтэй хүүхэд залуучууд ч би. Тэгэхээр энэнийхээ ер нь гол хүч чадал чи над руу хувь хөндлөм хандж байна тий. За яг ер нь сэтгүүлчтэй би ярихад бол энэ л ард түмэн их орондоо хэрэгтэй юмыг ярьдгаас нэг хувь хүнийхээ асуудлыг нялзааж зовлон жаргалыг би нэг ярьдгүй ч өөрөө мэднэ. Тий тэгтээ тийм ээ ер нь түрүүн би ярилцлагыг ихэнд хэлчлээ. Физикч өөрөө оршихуун шинжилх ухаан, мөнгө тэнгэр бүр оршихуун дээд ирэмбийн шинжилх ухаан, энэ Монгол суу ухаан бол оюун ухаанд хүндрэлтний оршихуун дээд ирэмбийн шинжилх ухаан ингээд явж байгаа. Тэгэхээр яг хөө энэ оршихуун ухааныг судалсан бүгдээрээ оршихуун ухаан гэдэг утгаараа бол би энэ дэр ингээд миний судалгааны 1 2 3 дугаар ангиуд байсан байхгүй юу. Яаж одоо энэ их цагийг гаргаж энд ирсэн бэ гэд ингээд ярахаар өөр Монголын нэг том эрдэмтэн 96 настай том улстай бас их дээгүүр ордог хятад улстай их дээгүүр ордог эрдэмтэн надад хэлж ирсэн. Баттхан би ингээд чи одоо эмэгтэй хүн ингээл унтах цагтаа унтаал өглөө босоод нүүр гараа угаагаал цайгаа уугаал ажилдаа яваал орой ирээл хоолоо игээл хүүхдээ асраал нөхрөө асраал ингээл ингээл хүний амьдралаар амьдраад явхад чиний энэ тархинд байгаа мэдлэгийг хэдэн настай хүн одоо олж болох вэ гэж би тооцоо хийж үзлээ гэж. Тэр эрдэмтэн надад тэгж хэлж айгүй сонин тооцоохгүй юу? Тий, тэгээд би айгүй сонин санагдаад би чи өөрөө бас нэг тооцооллын хүн чинь. Тэгээд яаж гарч ийн гэсэн чинь 130-аас 150 настай хүн л энийг мэдж болно да. Яг хүний амьдралаар амьдраж байгаа хүн бол. Үнэн. Тэгэхээр би тэглээ. Тэг би хүний амьдралаар амьдраагүй мө гэсэн байхгүй. Тэгсэн чинь нөгөө тэгчээд тийм л болоод байна гэсэн байхгүй. Том эрдэмтэд тийм л зангарахтай мэлт юм бэл. Түүнээс биш те. Тэр хүн өөрөө том түүхийн эрдэмтэн байсан. Түүнээс ингээд найл шал юм ярьдаг юм билээ. Тэгээд тэр эрдэмтэн том эрдэмтэд бол том л юм ярьдаг. Хүнийг тийм томоор олж харддаг. Тэгээд би хүний амьдралаар амьдраагүй хүмүүс тийм л бол таарлаа чи гэд намайг тэгж явуулж ирсэн. Тэгээд яг уу энэ бүхний гол хүч бол би өөрөө бас нэг ярьж исэн. Би залуудаа хоногт 2 цагийн ойртой явсан. 15 жил. Тэгээ хоногт 2 цаг. Би өглөө 4-6 цагийн хооронд унтдаг. Тэгээд босч ирээд яг хүүтэн шүршүр хүүт ус юмны тусалцаатаагаар өөрийгөө сэргээж чаддаг байсан. Энэ тэр үед та юу хийжсэн? Одоо тэр 2 цаг унтчих та. Шүнжэнгөл ном юм уншин шүү дээ. Өөрөө болохоор оюутан байх уу? Тэр чинь оюутан байсан, дараа нь багш болсон, дараа нь зүгээр судалгааны ажилтан болсон. Тэгээ би чинь нөгөө нэг аамаа нэрт өнгөрөөд хэдэн бас өнчин дүүтэйг уулзсан. Энэ хөдөө Сэлэнгэ аймгаас дүүнэрээ ээжигээ авчирчгаал дүүнэрийнхээ сургалтын төлбөр төлөх хичээлийн хэрэглийг хангах гээл бас ганц хүний нуруунд дээр хэцүү л байсан. Тэгээд нийгэм даяараа ядуурцсан, арилжаа бизнес нь босоогүй 90-ад оны дунд үе энэ гэдэг чинь сүүлийн гэдэг чинь аягүй хэцүү байсан. Тэгээд одоо би чинь их сургууль багшлан давхар дунд сургуульд үндсэн багшаар явна, давхар эрдэм шинжилгээний ажилтан хийн, давхар шөнийн цагаар хүмүүсийн одоо хүмүүст тэр оюуны ажлууд диссертацаа бичих компьютер дээр юм хийхтэн тусалж би чинь энэ Монголд анх орчихсон 3 компьютер дээр ажиллаж исэн шүү. Нэг нь манай багш их сургууль дээр ирээд тэн дээр ажиллаж тэн дээр би чинь тэр Basic, G-Basic, Pascal, C хэл сурч тэнд физикийн лабораториудыг компьютерийн дэлгэц мэлгэсэн дээр анх хийх програмыг бичиж би чинь энэ програм тал руугаа их хөгжиж исэн. Тэгээд миний нэг багш намайг дуудаж авчираа 5 дугаар курст орсон жил үгүй чи энэ би өөрөө болохоор энэ алсын удирдлагын систем
энэ автомат удирдлага энэ IT чиглэлийг их сонирхож байсан. Намайг яг 7 дугаар ангид байхад энэ хөгжиж гарч ирээд 10 дугаар анги төгсгөд эн чинь яг Оросд их сургуулийн анги мэг нэгдээ. Тэгээд би тэр тал руу их сонирхож байсан. Би өөрөө хүүхэд байхдаа инженер болох сонирхолтой байсан. Тэгээд юу яагаад багшийн дэдийн урьдчилсан конкурс тэр үед чинь нөгөө манайх чинь төршиг төртөө байсан. Боловсролын багш нарыг одоо боловсролыг нийгмийн хөгжлийн тэргүүлэх салбар болгоод багш нарыг хамгийн сайн шилдэг сурагчтай багш болгоно гэдэг төрийн тусгай бодлогоор урьдчилсан конкурс авсан. Тэгээд хичээл дээр суужсан ангийн багш дуудаад ийш ор гэсэн мэдгчгүй. Манай ангийн нэг хүүхэдтэй дуудаад яа орцсон чинь багшийн дэдийн урьдчилсан конкурс. Тэгээд нөгөөдөгт нь ороод 15 минутын дотор бодлогыг бодж хайчгаа. Тэгээ хавар цонхоор нар тусаа 5 сарын хэрэмж наранд ноцоор унтцсан байсан. Тэгсэн чинь ирээд өг гэсэн. Тэгээ би жинхэнэ цаасан дээр хийгээгүй багшин дээр дорох дургүй юм чинь. Тэгээд нөгөө нооргон дээр хийсэн байсан чинь бүгдийг хамаад явцсан. Тэгсэн чинь өдөөс хойш түнс олсон чинь 15 оноо дээд оноог нь авцсан. Тэгээд би чинь ингээд багшин дээдэд өөрөө өсөөгүйж орчихсон. Физикийн ангид. Тэгээд ирчээ тест рүү би чинь солих гэж 2 удаа оролцсон. Тэгсэн чинь яг чи миний зам хаалттай байсан. Тэгээ физикийн ангидаа үлдсэн. Нэгдүгээр улирлын намар, нэгдүгээр курсын намар өвлийн амралтаар би солих гэж оролдоод дийлээгүй. Тэгээд одоо тэгжсэн чинь 1 жил сурангууд физиктэй дуртай болчихсон. Тэгээд физиктэй үлдсэн. Тэгээд миний зам л ийм л байсан юм шиг үл. Тэгээд яг хуу тэгээд хоёр их сургуультай багшлан, дунд сургууль багшлан би ч 23 дугаар сургуульд үндсэн багшаар явж ялаа тэр үед. Тэгээд дунд сургуулийн физик заан, их сургуулийн физик заан, тэгээд давхар эрдэм шинжилгээний ажилтны шөнийн цагаар хүмүүс талтур хийн, компьютер сургахтан туслана, янз янзын оюуны ажил юм бичихтэн туслана, ингээд мөнгө олно. Давхар тэгээ өөрөө нөгөө жолоонд сурна, удирдлагын академид сурна, юм сураал ингээл тэгээд магистр сурж исэн энтер гэл ингээд тэгэл нэг л олон давхар сурсан, ажилласан нэг л ингэсэн хүн байсан. Тэгээд нөгөө нэг тийм унтчих завч болтохгүй. Тэгээд ч нөгөө уншицсан байсан Чингис хааны хайрам шаардлагатай үед бол мориныхоо нуруунд дээрээс буугаад 2 цаг одоо би ямар ачаад хөдөлдөг байсан тэргээд тэгэнгүүт хүмүүнээс тийм хүч гарч явах би яага гаргадаг юм бэл надад тэг үнэхээр цаг хэрэгтэй. 2 өдрийг нийлүүлээл 1 өдөр болгочмоор л санагддаг үе байсан. Тэгээд тэгж явж ил энэ амьдралын ард гарсан. Тэгээд тэр байдал маань намайг тэгээд нөгөө нэг юм би өөрөө угаасаа ийм тань мэдхэн геноид сонирхол ихтэй юм уншмаар тань мэдмээр байдаг. Гэтэл одоо ингээ ахуй амьдрал баригдаад тахаар өдөр сар аягүй утгагүй өнгөрөөл яг уу тэдгээр тент дүүнэр сургууль соёлоод төсөөл ингээл бас амьдрал ахуй нэг талдаа болж байгаа чинь нөгөө талдаа ингээл өөрийн ажил хоцор тэгэхэр чинь хүн шүн унтахгүйгээр л энийг чинь уншиж эхэлдэг. Тэгэл миний үед одоо шиг ийм сайхан судалгаач байсангүй ийм их ном материал тийм байсангүй. Тэгэл хөөрхи хийдгэн. Тэгээд чи одоо ингээд үзвэл улсын төв номын сангийн бараг бүх ном миний гар ус картн дээр миний уншсан гар ус байгаа. Онцлог. Улсын төв архивын ихэнх материал дээр одоо ялангуяа 11 оны тэр анхны 5 яам байгаа шүү дээ. Тэгээ нөгөө автоном төрийн тэрний тэр архивын бүх материал би авч уншихад хүн уншаагүй гар усх зураг л байсан шүү. Тэгэл би л анхныхыг авч уншижсэн. Тэгэхээр тэгжил залуудаа уншиж хийж явсан. Тэгээ сүүл рүүгээ судалгаа сайжрлаа, орчуулгын номууд их орж ирлээ. Манай эрдэмтэн судлаач юмаа судлаа, ном бүтээлээ гаргалаа. Одоо бол ер нь ном нь ихтчихэд хэрэггүй шаардлагагүй цаг өрөх ном ихтчихэд унших ном нь ховдчиход байна шүү. Тэгээд би ч одоо энэ ном момыг чинь би 2 дахь удаага шинжилсэн. Нөгөө миний 80-аад онд оюутан болж ирээл авсан ном ч өнөө тэгэл тоосон даруулаад тэр үе чинь одоо чи ийм орон сууцанд амьдрчээгүй гэр хороол тэгэл баашаа амбарт нэг цаас хайрцаг нэг тороо шороон дарагд. Тэг бүгдийн гал руу явуулаад тэгэл одоо шинээр дахиж ном яг унших ёстой зөв номнуудаа авч бүрдүүлсэн. Тэгээ би бас нэг хитрхи их Жон Бисоны тоосны үр болсон ном бас дурггүй. Яг л унших ёстой сонголттой номнуудаа л байлгаж унших дуртай. Тэгээд хитрхи их номонд бас дарагдах дурггүй. Болж игэл энэ дотроо л хийчих санаатай. Тий. Тэгдэм байлээ. Тэгээд тийм. Тэгээд тэгжил яваад ингэж л ажилласан. Тэгээд миний өнөөдөрт энд хүрсэн одоо таны асуултанд хариулахад энэ олон юмыг хийсэн. За тэгэл дараагаар нь одоо энэ манай коллективыг байгууллаа. Хэдэн үнэтэй байлаа. Одоо дээд нь 2300 хүн болж исэн. Тэгээд тэр ирсэн хүн болгоны алдааг зассан. Ирсэн хүн болгоны ар гэрийн амьдралын зовлонтой зууралдана, нөхөр сүүдэр эхнэрийн асуудалтай зууралдана, үр хүүхдийн асуудалтай зууралдана, тэдний чинь засаж оюун санааны засаж аван чиглүүлнэ, илтгэгч лектор болгоно, энэ усан ухаан, хаан хатан ухаан, эрт тулах ухаан, гэргийн мэрэгэн ухаанд сургана гэл ингэхээр би ер нь одоо бүр шүн ажилт шүн өнөөс унтаж чаддгүй явдаг байсан. Тэгээд л явсараагаад
Тэгээ сая нэг 14-5 он болол манай эдийн засгийн ямрал болоод мөнгө санхүү хүмүүсийн мөнгө санхүү жоохон муудаад Сөдөө аймаг сумууд лекцэн дуутахаа байгаад ингээл компаниуд дуутахаа байгаад эхэлсэн чинь яг туурхтанд гараад эхэлсэн. Тэгэл туурхтнаар 4-5 жил гамсгааргүй яваал тэгэл яасан чинь 19 оны намар академи 10 жилийн ой хийгээл тэр 19 оны 10 сараас эхэлж би Монгол тогтчих шүү дээ. Тэгжэт хийгээ дуусаагүй юу корона эхлээд тэгээ хил гайл хаагдаад ингээд тэгээ одоо нэг жил 4 сар нэг Монгол тогтоод ингээд энэ хугацаанд юу бүтэв яг энэ хөл хорионы энэ хугацаанд одоо өөртөөгөө жоохон ажиллалаа. Тий одоо гадаа офис дээр очиод ажил хийж болохгүй юм чи яахан гэртэл хоригдож байгаа юм чинь тэгээд жоохон би эрүүл мэндэ анхаарлаа. Тий тэгээд энэ жоохон төгөлдөр хуур сурлаа. Энэ одоо суу ухааныг дэлхийд танд шинжлэх ухаанаар баталгаажуулах, тайлбарлах ажлуудыг хийлээ. Одоо энийгээ сая 3 бутан болгоод бичээд дуусчихэв. Энэ 3 сарын 10-аар дуусчихин. Тэгээ энийгээ одоо орчуулганд өгөх гээд дэлхий рүү гарах санаатай ингээд сууж байна. Тэгээ ямар ч үсэн дэлхий рүү гарах номоо бичиж чинь. Ямар ч үсэн би энийг бол нэг юм нүүр улаахааргүй бичсэн. Одоо миний өөрийн л бодол шүү дээ. Нүүр улаахааргүй бичсэн альч талаас нь. Тэгээд ямар ч үсэн энэ номыг уншсан хүмүүс бол Монгол гээд хөх нийт нүрээд шоолоод илгээд арч унаад ахгүй байх. Нүүр улаахааргүй л ажил хэрэгц зарчимд шинжлэх ухаанч ингэж бичлээ гэж одоо өөртөө бол их сэтгэл өөдрөг байгаа. Тэгээд ер нь нэг тиймэрхүү жаахан өөрлөгөө анхаарсан би чинь нөгөө бие эрүүл мэндэ их анхаарч чинь. Эхээс төрснөөс хойш ерөөсөө өөртөө ганц витамин идээгүй, ганц тусал тариа хийгээгүй, ганц өдөр амралт юугүй. Сүүлдээ миний ганц бүтэн наштай оноогүй. Тэгээд одоо 18 он мөний үед ингэсэн шүү дээ. Ингээд би чи өглөө ингээд сэрэл огл хараагаал босдог хүн чинь. Ингээд бүр сүүлдээ ингээд ёо нэг 10 минут санаа амар хөвтөж үзэх юмсан. Тэр чинь би биш. Нөө булчин эдис хэлээд байгаа байхгүй. Одоо болооч би ядарч чинь би босож чадахгүй баттгоо нэг 10 минут хөвтөөч. Би 10 минут хөвчөө босмоор. Бүр дотроос тэгчлээ. Би эдис тэгж. Тэгээд би энэ ч өглөө болгоо ингээ булчингаа хөвчлөө чангалаад босоод байх чинь энэ сүлдээ энэ булчин эдис би махад өөрөө өвддөг юм байна, зовдөг юм байна, ядардаг юм байна. Өөрөө энэ үгээ хэлдэг юм. Бүр миний дотроос тэгчлээ. Тэгэл би тэгжэт яг ойч болсон. Тэгээ ойгоо дуусгаад явах гээл нэг сар нэг амс хийгээ нэг сар бүр одоо тэр 19 оны 12 сард бол би үнэхээр чөлөөтэй байлгасан бие. Хүн болж үдсээр анх удаа. Тэгээд одоо сая би энэ 20 оноос ихсүүлээд нэг жаахан алхаад өглөөд гүүж хараагаад хөлс мөлсөө гаргаад ингээд тэгээд ингэсэн чи одоо гоё амраад тэгээд ингээд хөдөлгөөнөр чинь хүч ороод би хямар сэргээд гоё маш гоё болсон биш үү. Тэгээд яг гоо тэгэл энэ их юм ингээд одоо уншиж судлаад тахаар хүний нэг оюуны багтаамж одоо юу байдیں те ингээд тархины багтаамж гэдэг одоо тэр одоо яах вэ одоо энэ их нөө сав дүүрнэ гэж ярьдаг шүү дээ ер нь мэдхгүй одоо яад юм бэ мэдэхгүй нэ одоогор надад тийм юм миний сав руу ороод байгаа тэгтээ өмнөхөө бол бас мартаагүй өмнөх сурсан мэдсэн юм мартах дурггүй би бол ер нь тэгээд нөгөө нэг физикээ хаяагүй ингээл аль л тэр 80 донд их сургууль заалгаж ирснээс хойш дараа нь багш болоод зааж ирсэн дараа нь судалгааг нь өнөөдөр хүртэл хийгээ явж байгаа тэгэл дараагаар нь энэ гүн ухаанууд энэ шашны өрн дорны гүн ухаануудыг уншлаа дахиад энэ Монгол суу ухаан мөнх тэнгэрийн ухаан энэ хаат ухаан ингээл энэ оршихуун ухаануудыг судлаа ингээд тэгэл нөө энэ лөө ороод байгаа болохоор хүн ерөөсөө дүрчэн ч гэдэг юм нэгтэй гэж бодогдохгүй а тэгээд нөгөө өмнөх юмнуудаа мартахгүй ингээд лог колбоосон дээр нь авч яваад байгаа болохоор ч тэр юм уу мэдэхгүй тэгээд ямар ч байсан намайг бол би үл зүгээр яг хүмүүс бол намайг тэгдэг ямар их эмх цэгцтэй юм бэ гэдэг эмх цэгц сахилга бат дэг журам гэдэг юм бол хүнийг өөдөн татдаг тэр хүний босоо орших бараг их үндэсний юм болов гэж би боддог хүний өөдөө дэшээ тэмүүлэх тэр юм нь бол энэ тархинд байдаг баг. Зүрхэнд сүнсэнд байдаг баг. Ер нь ямар ч байсан ингээ говьж унахгүй нэг юм босоо байх юм нь бол тэр сахилга баттыг журам юм болов. Би өөрөө энэ зүн гэж бодсон юмнаас хизээч халирдаггүй, хизээч буцдаггүй. Тэгээ яг миний ойр дотн намайг бас мэддэг ойлгодог хүмүүс бол аяйгүй эмх цэгцтэй ерөөс бүх юм чинь хизээч юм байх юм гэдэг. Тэгээ тэр эмх цэгц бол намайг бас эдийн дайнд цаг хугацааны зөв эмх цэгц амьдралын оршихуун зөв эмх цэгц хийж бүтээх хүн зөв эмх цэгц эрэм дараа энэ юм бол намайг бас нэг энэ олон юмыг амжуулахад хүргэсэн болов уу гэж бас боддог. Тэгээ сая энэ коронавиг үеийг ч гэсэн ашиглаад би эрүүл мэнд
энэ бие хаагаа ингээл бас товдоол авч байгаа байхгүй. Та бол одоо өөрийгөө зэгцлээд одоо улс орноо зэгцлэхэл өвдөж байгаа юм биш үү? Яг хоо тэгээд улс орон яг хоо эн чинь одоо дангаар бие мэдчих юм биш. Тэгтээ ард түмэн ингээд найдах юм бол би бол нэг дөрвний чахуул авахгүй. Ёстой нөгөө би нэг сонгуулийн үед нэг хэлжсэн шүү дээ. Энэ байшинтайгаар байсан би энэ байшинтайгаар улс төрөөс гарна хэрвээ одоо ард түмэн надад итгэл болдог. Тэрэн шиг би бол яаж хүн үнэн ажилтдаг. Тэгээд надад саяхан нэг миний нэг таньдаг ахмад хүн хэлсэн шүү. Монголын соёлын гавь зэтгэлтэй хүн надад хэлсэн. Баттуун чи энэ 30 жил ерөөсө говьсангүй. Харин тий. Замаасаа гарсангүй. Энэ маш үнэтэй зүйл шүү. Тий. Би олон хүний говь давж хилдэг юмнасаа буцаж явдаг замаасаа гарч. Тэрийг ангидаг тий алдаагүй хүн гэж байдаг. Алдаж оноо л үстэй гэдэг. Тэгэхэд одоо 60-д хүрсэн далшихж байгаа соёлын гавь зэтгэлтэй нэг хүн намайг одоо мэдэх хүн гэж байгаа. Баттуун чи хизээч ярьдаг юм аа л ярьдаг. Яг л байдаг зам дээрээ байдаг. Яг л нэг зангаараа байдаг. Чиний энэ бол ёстой үнэт капитал байна гэж надад хэлсэн. Тэгээд энэ бол ер нь хэрийн хүнд байдаг ийм тууштай чанар биш шүү гэж ингэж хэлсэн. Тэгээд би бас энэ Монголын оюунлаг хэсэг чинь олж харах нь харж ухаантаас сэхэтэн хүмүүс ч бас үнэлэг үнэхээр үнэлж л байдаг. Үнэн дээр энэ 30 жилийн энэ өнгө мөнгөний явдалд бол урвсан, шарвсан, худалдагдсан, худлаа байсан улсаа зөндөө бий. Миний хувьд бол би энэ замаас нэгч алхам гараагүй, нэг өдөрч гараагүй, нэг секундч гараагүй, нэг удаач би зулгуу хийж явж энэ их мэдлэлтнүүд их баригчдад би ингэж үйлчилж яаж яваагүй. Тэгээд яг л энэ замаас цаашдаач гарахгүй, одоо гарна ч гэж байхгүй 30 жил дархлаагаа оллоо шүү дээ, тий. Тэгээд ер нь нөгөө ингээд нэг үнэн зөвийн замаар яваад байхаар улам л эн чин одоо би улс төрч болоогүй гэж болно. Гэхдээ л миний энэ хийсэн судалсан бүхэн өнөөдөр туурхтанд хүлээн зөвшөөрөгдөөд шинжлэх ухааны төвшөнд хүлээн зөвшөөрөгдөө явж байгаа. Одоо дэлхийд гарчвал оргилдоо хүрчин энэ. Миний гаргаж тавих гэсэн уулын орой дээр би авчиж тавьчихна. Тэгээ дэлхийн энийг эргээр хүлээг авчих юм бол одоо би чинь энээс илүү том одоо яах юм бэ тийм үстэй тий. Тэгээд Монголын ард түмэн итгээд одоо энэ их юмаа хэрэгжүүл те энэ Монголын үед нь татгээд итгэлээ өгөх юм бол би тэдний итгэлийг хөсөрдүүлэхгүй өстой миллиметр ч хөсөрдүүлэхгүй зүтгэн одоо тэгээд би хизээж хүрэлцэх шиг те миний амийг авуулаа би яа би тэгж хэлэхгүй ч гэсэн цагаад болоход би амиа өгч юм Монголын хүн тийм л байхгүй хүн хийдэг хүн бол дуугаа хийж байгаа л хийдэг хийдгүй хүн бол наан попорт шоудаж те олон долоо юм ярьж сүржин юм ярьж сүртэй мэдгдэл хийж ингэж худлаа ийм албархуу царай гаргаж ингэдэг. Тэгээд эн чинь бол зүгээр загвардал байхгүй. Зүгээр л шоу. Ер нь тэгээд би сая бодлоо. Ер нь хүн бол нэг 50 нас хүрчиж ухааны зах руу гიშгт юм байна. Тийм үү. 50 нас манайх одоо тэгтгүрт нь гарч ирж 50 нас хүрчиж хүн ухааны зах руу гიშгт юм байна. 60 нас хүрчиж ухаант хүн болдгийм байна. Ухаан суудаг юм байна. Тэгээд 60-аас жааш насанд одоо хэд наслан тэр болтлоо ухаант хүний амьдралаар амьдрт юм байна. Тэгэл 50 наснаас өмнө бол зүгээр л алиас салбартай юм байна шүү дээ. Сармагч юм шүү дээ. Би одоо өнөөдөр ингээд 51 дэх жил рүүгээ явж байна. Ороо явж байна. Ёо одоо сүүлийн тэр 49 наснаас их сүлээл ер нь нэг жаахан яг энэ их хэмээг уншиж судалсан. Тодорхой хэмжээний танин мэд хүн гэгээр л авсан, орш хүн гэгээр л авсан. Гэвч яг хүүхний хувьд ухаан суuna гэдэг чинь өөр юм байт юм байна. Энэ чинь бол 50 наснаас л эхэлт юм байна. Тэгэл 60 нас хүртэл ухаан суугаал, ухаан нэмэгдээл явд юм байна. 60 хүрээд ухаан орд юм байна. Тэгээд нэг 60 өрөө ухаан орж 61-т өгөх нэг. Тэр чинь 60 өрөө ухаан өгөөс. Тий. Тэгээ яг гоо тэр чинь өгөхгүй ч гэсэн зүгээр 60-аас цааш хэд наснууд тэр хэмжээгээр ухаан түүний амьдрал. Нөгөө гэгэрл нь. Тийм учраас энэ айхтар энэ хятад метод Япон солонгос гэдэг энэ айхтар уламжил ихтэй төрүүд чинь бол энэ дандаа ахмад хүмүүс өөрөөр ухаан суусан алиас салвадаа бишүүлсэн хүмүүсээр төрдөө оруулаад шүү дээ. Нэг тийм учир байна. Тэгэл манайх чинь бол одоо 70 оныхан байгаа мó гэл. Одоо би чинь 70 оны хүүхэд шүү дээ. 70 оныхан байна гэвэл одоо чи авсандаа орохгүй юу их гэж байгаа юм. Энд чинь тэгээ бид нар байхгүй энэ нийгэм юу болох юм? Одоо 90 оныханд энэ нийгмийг өгч юу болох вэ? Тэгээд одоо өнгөрсөн 30 жилд бол хангалттай харлаа шүү дээ. Яаж энэ залуучууд төр улсаараа тоглож болдгийг. Одоо хардаа. Одоо энэ сая 30 жил энэ төр улсаар тоглосон хүмүүс чинь манай үеийнхэн байхгүй. Одоо бидний үеийнхэн. Тэгэхэд 90 онд нийгэм арчилсан хувьсгалаараа нийгэм солигдоход би 20 тавьсан. Өнөөдөр би 50 51 бол. Тэгэхэд яг нэг үе байхгүй 30 жил. Хүний амьдралын нэг үе. Тэгэхэд манай үеийнхэн энэ социализм үед ямар суур гоё сайн ёс суртахуун суур хүмүүжил мэдлэг боловсрол олцоход
энэ 30 жилийн дотор задгаараад энэ улсыг юм болгов. Тэгэнгүүт энэ 30 жил ийм эвдэрсэн нийгэм төрж өссөн одоо энэ 90 оныхон тэрнээс хойш үеийнхэн энэ төрийг авал юу болох вэ? Одоо би бүр ингэж л бодох юм. Тэгэхээр хүн эвдэрнэ гэдэг, хүний энэ үйлдэл зүй гэдэг бол их эвгүй юм байт юм байна. Хүн бол уруу татагдахдаа маш амархан байт юм. Тэгэхээр энэ хүний үйлдэл зүй гэдгийг чинь аягүй сайн одоо програмчилж энэ баг байхад нь тэр хүмүүжил гэдэг юмар аягүй сайн сургаал гэдэг юмар зөв болгож өгөхгүй бол хүн яаж ч одоо ингэж байгаа шүү дээ. 90 онд нийгэм солигдоход би 20 настай байхад 50 настай байсан. Өөрөлдөө социалист нийгэм тэр зөв хүмүүжлийг 50 жил авцсан хүн өнөөдөр 80 таа байна. Тэгэхэд тэр хүн надаас илүү энэ 30 жилийн явдал тасцсан, идэгдсэн, урвцсан. Эдс нь болцсон, эрг шурган болцсон явж байгаа байхгүй. Тэгэхэд би энэ муухай зөвүүн 30 цөөн цагийн эдс эрг шург болохгүй шүү гэж өөрийгөө тийчээж энэ юмны гадна талд явсан байхгүй. Тэмцэж явсан байхгүй. Тэгэхээр ялгаа тэнд байгаа. Тэгээ би яагаад энэ надаас ахмад байсан хүмүүс энэ 30 жилийн энэ заваа юм дуусаад байгаа юм. Хайлаад байгаа юм. Би яагаад тэгвэл уусахгүй яваад байгаа юм. Ингээ бас нэг хүн бодогдтол юм. Тэгээ хүннээсээ л болт юм бэлээ дээ. Тэр тиймнээс л болт. За баярлалаа. Маш их баярлалаа. За баярлалаа. Уулзахаар нэг ном ингээд айгүй нэг амар хэлбраар ингээд бүр хэдэн сар жилээр сууж унших номыг ингээд зүгээр ингээд ойлгуулад ингээд амархан үгээр тийм шүү дээ. Ер нь нөгөө тэр тухайн нэг салбар одоо жишээ нь би ингээд чамтай чиний мэрэгжлэр ярьдаг бол чиний салбараар ярьдаг бол сэтгүүл зүйн салбараар би одоо сэтгүүл зүйн салбар мэдэхгүй шүү дээ. Тэгэхэд чиний одоо өнөөдөр хүртэл одоо хэд вэ 20 хэдэн жил 30 жил ингээд ажилтсан, туршлагдсан, бүх ухаардсан, олж хардсан, ол таньдсан, танин барьсан юмнуудыг чинь би тэрийг өөрөө биеэрээ тулахгүйгээр шууд чанаас авчдаг. Тэгэхээр нөгөө ололт гэдэг юм чинь хүн төрөлхтний бий болгосон ололт амжилт гэдэг чинь. Тийм баггүй. Тэгвэл яг өг дээдсийн 100,000 жилийн турш энийг туршаад алдаж байгааноо тэр хараа төрт ёсны хөгжлийн эхний 2 үе шатанд мон онлыг төр болгож чадаагүй байхгүй. 3 дугаар үе шатанд төр болгосон. Тэгээд төрт улс ус. 4 дугаар үе шатанд хөх Монгол болгосон. Их Монгол болгосон. Чи дараагийн үе шат байхгүй. Тэгэхээр энийг бид нар зүгээр л ингээл товчлаад авчихсан байхгүй. Тийм ийм л юмыг бид нар тэгэхэд түүх яах гэж байдгийг. Түүхийн сайнаас нь үлгэр жишээ авах гэж байдаг. Түүхийн муугаас нь сургамж авах гэж байдаг. Тэгээд бид нар энэ түүхийнхээ үлгэр жишээ авах юм их байна. Сургамж авах юм их байна. Тэгээд бид нар энийг л хэрэглэхгүй бол өнөөдөр энэ амьд энэ юмыг л хэрэглэхгүй бол бид нар одоо бутга алахгүй шүү дээ. Тийм. За баярлалаа. Та нарт ч гэсэн баярлалаа. Бас энэ үнэтэй ажлынхаа цагаас бас ингээд миний бас энэ хийж бүтээж байгаа юмтай холбоотой өшөө одоо та хоёр бол таны яриа бол үнэхээр дуусахгүй одоо хоёлаа ер нь дараа нь ингээд хоёлаа яг тэр сэдвээр цуврал болгож явахгүй болвол тэгэх юм бол энэ Монголын ард түмэн маш амархан бариад авна. Яг гэвэл би нөгөө одоо энэ сударт байгаа үг хэллэг сударт байгаа хэцүү ишлэр нь биш нөгөө өнөөдрийн амьдрал дээр буулгацсан энгийнчилсэн одоочилсан хэлбэрээр нь яриад байгаа учраас тэгээд одоо танд бол сонирхолтой санагдаж байгаа. Сая бол төрт ёс, төр засаг гэж юу ингэдэм ойлгонгууд одоо тэр хамтын хариуцлага тэр эвээр засах 5 төр гэдэг чинь торгуулаар шийтгэлээр ялаар засдаггүй, шоронгоор засдаггүй тэр эвээр засах 5 төр гэдгийг тэр хамтын хариуцлагаар яаж амьдралд хэрэгжүүлсэн. Тэр сонирн баг. Нэг бүрчлэн хоёлаа дараа ярилцах байна. За тэгээ. За баярлалаа. За баярлалаа. Төр гэж юу? Төвшин сайхныг төрүүлдэг хамтын оршихуг л төр гэж. Яаж байгуулах энэ тэр зам ёсны төрийг тухайлбал нэг хүн загсан ингээ худлаа дүр гаргасан ингээ хомсгоо зангидсан нэг юм нөгөө нэг сүүлийн үеийн колоноор үйлдвэрлэсэн амьтч нэг юм гүлгэр арьстай ингээ хин тэрнээс айх юм. Монгол төр бүрэлдэх үйл явц донд Монгол үндэстэн бий болсон юм.